Шүдний сайд сонгохдоо анхаарах зүйл. Шүдний сайдны үс хатуу, хатуувтар, дунд, зөөлөвтөр, зөөлөн үстэй байдаг ба тухайн хүн өөрийн амны хөндийн хэмжээ, саласт, зуултын төлөв, шүдлэлт, нас зэргээс хамааруулан сонгоно. Шүдний сайдны толгон урт таны 7-р хурууны 1-р үетэй тэнцүү, эсвэл үүдэн 2 шүдний өргөний хэмжээтэй тэнцүү байвал тохиромжтой. Сайсны үсний өндөр 0.8 мм-ээс 1.2 мм байх ба үүнийг шүдний цөксний хэмжээ амны өвдөвчийн гүнтэй тэнцүүлэн сонгоно. Шүдний сайз нь 1-4 заримдаа 5 игнээ үстэй байдаг. Үсний игнээ аль болох цөөн 2 эсвэл 3-аас илүүгүй байх нь зүйтэй. Шүдний сайзны үсний өнгө цагаан байхаас гадна ногоон улаан хөх өнгөтэй байдаг. Сайсны үсний төв эсвэл толгон хэсэгт байдаг өнгөтэй үснүүд нь хатуу байдаг. Үүгээр шүд, шүдний завсар, дутуу ургасан шүдийг угахад тохиромжтой. Хажуугийн цагаан өнгөтэй үс нь буйл орчмыг угахаас гадна буйланд иллэг хийдэг байна. Шүдний ооны төрөл. Шүд угахад хэрэглэгдэх үндсэн хэрэглэгдэхүүний нэг нь шүдний оо юм. Шүдний оог дотор нь 4 бүлэгт ангилдаг байна. 1-дүгээрт эрүүл ахуйн зориулалттай, 2-дугаарт урдчлан сэргийлэх, 3-дугаарт өрөвслийн эсрэг, 4-дүгээрт үнэр дарагч оо гэж тус тус ангилдаг байна. Хэрв танд амны хөндийн ямар нэг өвчлөл илрээгүй бол эрүүл ахуйн зориулалттай оог хэрэглэх нь тохиромжтой. Шүд шүтлэж буй үе, шүд шүтлсний дараах үеүүдэд эрдэсчүүлэгч бодис ботор агуулсан оо хэрэглэвэл шүдний хатуу эдийн матчил сайжирна.